асуу тараа зам дагуу ингээд усан үзмэ ингээд тарьцсан. Би том. Энэ нэрэ францод нэрэ үнэ ажилтай хүмүүс. Энэ усан үзмийн хараа. Бүрст битүү тарьсан. Юу вэ? Усан үзмийн талбайгаар явж байна. Заад минь нөө аяллаха явцад гоё газар, гоё жимс нөгөө, гоё юм тааралд бол бичлэх юм ээ. Тэгээд бас мөчрөөр өрслүүлэх гоё өрслөгөөнүүд байвал халуун орны мөчрөөр өрслүүлэх өрслөгөөнүүд хийж явуулъя гэж бодож байна. Та бүхнийхээ ургацгийг талаад амжилт төсөн. Тэр баяртай.